Нарын дах хятад улсын иж бүрэн стратегийн түншлэлийн хүрээнд зохион байгуулагдсан Монгол хэддийн экспо дөрөв дэх удаагийн арга хэмжээ боллоо. Энэхүү арга хэмжээнд улсын хурлын үйлдвэржилтийн байнгын хорооны гишүүд оролцож, худалдаа эдийн засгийн чадхыг нэмэгдүүлэхэд хамтарч ажиллах чиглэлээр санал солилцжээ. Энэ арга хэмжээний тухайд хоёр улсын хамт ажиллагаа хөгжүүлэх тэр дундаа хөдөө аж ахуйн өнгө үйлдвэрлэлийн салбар төр өвчлөлийн дүнчлэлийг хангах шин технологид суурилсан өнгө үйлдвэрлэлийг нэмдүүлэх нөлөөтэй юм а. Улмаар аж ахуйн эрхлэгчдийн эрхцэн орчин боловсруулалт болгох бүс нутгийн хэмжээнд эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэхэд чухал ач холбогдолтой гэдгийг талууд онцолж байна. Замун үеийн эдийн засгийн чөлөөт сэ асуудлаас билээ тавьж гэн ялангуяа энэ хоёр улсыг холбосон замун үеийн эдийн засгийн чөлөөт сэг яартад ашиглалтанд оруулах эдийн засгийн чөлөөт сэрэ дамжуулж одоо судалтаа 8-аа хийх эдийн засгийн эргэлтээ нэмэгдүүлэх энэ асуудал бас хэдтийн тал билээ хөндөж байна. За хоёр дахь асуудал бол үн ялгаа авахгүй бүгдэн хятад улсын хөрөнгө оруулалтыг бас билээ Монгол улс руу оруулах ялангуяа сэргээх төрч мөчлийн чиглэлээр Монгол улсад одоо томоохон хэмжээний одоо бас захиргаа станцуудыг барья гэдэг ийм саналуудыг бас нэлээ тавьж гээд за энэ барьсан одоо сэрэгтэрч мөчөө бол Монгол улсад нийлүүлэхээс гадна эргүүлээд одоо бүгдэнд хатад ард улс руу экспортлох ийм одоо саналуудыг бас тавьж гээд Энэвэр Өвөр Монголын өөртөө зас хорны хөх хотын Минцо байгаль экологийн компани болон Ийлийн сүний үйлдвэрүүдэд зочилж техник тоног төхөөрөмж технологитой танилцсан юм а. Хоёр төрлийн экспортыг хийх боломжууд нэг талаа сүүний хувь үйлдвэрлэлийг монголчууд өөрөө 100% хангах юм. Суламж бол энэ тарах чинь. Нэгдүгээр нь бидний хувьд малын тижээлийн асуудал байна. Нийт тижээлийн 20% гэдэг бол монголын хувьд бол ялангуяа зүүн бүсд бол өөрсдөө тижээлийн аж ахуйнуудыг олноор нь байгуулж ирчимдсэн гэдэг юм одоо тий. Дуурж бас юм тижээлийг хэтэрсүү нийлүүлэх боломжууд байна. Нэг үгтэй энэ сүүний жижиг дунд үйлдвэрлэлийг бүх бүс нутгийн төвшөд хөгжүүлэх боломж бол бидэнд харагдчихээн. Тэгэхээр бид хүнсний том ховсгол хийж, хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах үндсний хөдөлгөөн өрнүүлээ, том төлөвлөгөө хэрэгжүүлээд ойрын одоо 5 жил багтааж биднээс 19 дээр төрлийн бүтээгдэхүүнийг дотоодоос нь бүрэн хангах ийм том зорилт тавиад ажиллаж байгаа. Тэгээ энэ хүрээнд бидэнд бас анхаармаар хиймээр зүйлүүд байна. Бид мах сүүний одоо хангалт нийлүүлэлтийг нэмэгдүүлээд өндөр ашиг шимтэй сүүний чиглэлийн үхэр импортлоо за сүүний премьерүүд байгуулад ингээд ажиллаад байгаа. Тэгэхээр зэрэг ерөөсөө энэ өндөр ашиг шимтэй малыг өөрийнх нь тэр зогцсон стандартад нийцсэн орчин бүрдүүлэлтийн асуудал, тижээл хангалтын асуудал одоо тээвэр логистикийн асуудлыг цогцоор нь шийдэж ээжл энэ том яваад байгаа зорилтууд амжилттай хэрэгжих юм нөхцөл байна. Сануулхад улсын хурлаас гайлын албан тавтрыг хөнгөлөх тухай хуулийг баталж хүн зүйтэй аж ахуйн гаралтай түүгэл боловсруулах зорилттой тухайн үйлдвэрийн үндсэн өрөнгөөр бүртгэгдэх шин тоног төхөөрөмжийг импортын барааны гайлын албан тавтраас 100% хөнгөлсөн. Төрөөс өнгө үйлдвэрийн салбар түншлэгийг хангах үйлдвэрийн технологийн шийдэл сүүсүүн бүтээгдэхүүний бэлтгэний илүүлэлт бичил бизнесийг дэмжиж шинжилх ухааны инновацийн бодлогоор болон зээл санхүүжилтээр дэмжих фермерийн аж ахуйг хөгжүүлэх болон зэрэг олон талын асуудлыг хууль эрхцэн хүрээнд улам боловсруулалт болгож үйлдвэрлэл эрхлэх боломжийг бүрдүүлэх чухал нөлөөтэй байна.